Монголын содуу хатрыг эндэрт урж байна. Танилцуулах юм аа. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газраас агарын бохирдлыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл ихээр бэлтгэж та бүдэд урьдчилан өргүүлсэн билээ. Засгийн газрын 2017 оны 98 дугаар тогтоолоор 5 зорилт бүхий агарын орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлснээр агарын орчны бохирдлыг бууруулах ажлын уялдааг хангах, бусад салбарын оролцоог нэмэгдүүлэх, үйл ажиллагааг нэгдсэн удирдлага зохицуулалтаар хангах боломжийг бүрдүүлсэн юм а. Хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд 2019 оны 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн Улаанбаатар хотод түүхийн нүүрс хэрэглэхийг хориглох шийдвэр гаргаж, стандартын шаардлага хангасан сайжруулсан төлөв хэрэглэж, гэр оролтын айлэрхэд захиргааны тарифын хөнгөлт үзүүлсэн бодит үр дүнд хүрсэн чухал алхам болсныг мэдээлэл өгөхөнд онцон тэмдэглэе. Цаг уур орчны шинжилгээний газраас ирүүлсэн мэдээлэлээс үзвэл 2019 оны 10 дугаар сараас 2020 оны 3 дугаар сар хүртэлх хугацааны Улаанбаатар хотын агаарын чанарын үзүүлэлт агаартах PM2.5 тоосон зүрийн дундаж агууламж 16-17 оны үзүүлэлтэд харьцуулбал 52%. 17-18 оны өвлийн үзүүлэлтэд харьцуулбал 48%. 18-19 оны өвлийн үзүүлэлтэд харьцуулбал 41% тус тус багассан байна. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, Монгол Улсын Засгийн газар агарын тухай хууль, агарын бохирдлын төлбөрийн тухай хууль, агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр болон эдгээртээ уялдан гарсан 30 гаруй дүрм журам, норм аргачлал, 40 гаруй стандартын хэрэгжилтийг хангаж хяналт тавин ажиллаж байна. Түүнчлэн засгийн газраас 2018 онд агарын бохирдлыг бууруулах талаар авах зарим хангамжийн тухай 43 дугаар тогтоол, түүхийн нүүрс хэрэглэхийг хориглох тухай 62 дугаар тогтоолыг гаргаж, улмаар нийслэлийн төвийн 6 дүүргийн бүх хорооны нутаг дэвсгэрт түүхийн нүүрсний хэрэглэхийг хориглосон тоологд болон 2020 оны 10 дугаар сард нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүс түүнд мөрдөх журмыг шинжилэн батллаа. Түүхийн нүүрс хэрэглэхийг хориглосон тоологд болон гэр хоолын айл өрх, орон байрны халаалтыг эрчим хүчний хэмнэлтэд халаагч төхөөрөмжөөр шийдэх хэрэглэг дэмжих зорилгоор 4 төрлийн агарын цэвэршүүлэгч, 10 төрлийн эрчим хүчний хэмнэлтэд халаагч төхөөрөмжийн гайл нэмэгдүүлэлтийн албан дотроос чөлөөлж иргэдийн худалдаа авах уян хатан нөхцөлийг бүрдүүлэн ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газар жилд 600 мянган тонн сайжруулсан шахмал төлөв шийдвэрлэх хүчин чадал бүхий 5 толгой хүч компаний үйлдвэрийг 2018 оны 11-р сард ажилтанд оруулсан бөгөөд өнөөдрийн байдлаар тус компани нийтдээ 3,000 ажилтнтай ажиллаж байна. Сайжруулсан шахмал түлшний борлуулалтын системийг хөгжүүлж иргэдэд хүртэх хэмжээтэй үнийн хөрөлдөлгүүд хөргөн шуурхай өргөхийн тулд нийслэлийн хэмжээнд 1,000 гаруй түлш борлуулагчтай хамтран ажиллаж байгаа бөгөөд 2019 оны тайланд жилд 524,000 тонн сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэн агарын чанарыг сайжруулах бүсэд байрлах гэр оролтын айл өрхөд болон аж ахуйн нэгжүүдэд хангаан ажиллаж байна. Сайжруулсан шахмал түлшний борлуулалтын 1 тонн дотомд 15,000 төгрөгийн урамжуул олгохын зэрэгцээ 1 тонн түлшний үнийг 150,000 төгрөг байхаар тогтоосон. Энэ үнийг доктортой хадгалахын тулд 5 толгой түлшийн үйлдвэрлэсэн сайжруулсан шахмал түлшийг нэмэгдсэн өртгийн албан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг өргөн мэдүүлж улсын хурал 2020 оны 5 дугаар сарын 7-ны өдөр баталсан. 2020 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 92,117 тонн сайжруулсан шахмал түлшнийг нөөцлөж цаашид нөөцийг нэмэгдүүлэхэд анхааран ажиллаж байна. Үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилгоор Улаанбаатар хотын зүүн бүсэд шинэ үйлдвэр барих бүтээн байгуулалтыг 2020 оны 4-р сарын 9-ний өдөр эхлүүлж, энэ оны 11-р сард ачлалтанд орохоор төлөвлөж байна. Энэхүү үйлдвэр баригдсанаар нийслэлийн төвийн 6 дүүргээс гадна агарын чанарыг сайжруулах бүсэд ороогүй ажиллагдсан зарим дүүргийн хороод аймгийн төвүүдийн айл өрхийг сайжруулсан түлшээр хангах боломж үүрдэнэ. Мөн шинэ үйлдвэр ачлалтанд орсноор 1,500 гаруй ажлын байр шинээр бий болж, налах төргийн иргэдийн доктортой ажлын байр хангах зорилт нөхцөл бүрдэх юм а. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, засгийн газрын 2017 оны 129-р тогтоолоор батлсан журмын дагуу гэр хоолын айл өрхийн хүүтний удирдлагт ороо шөнийн цагт хэрэгсэн захиргааны тарифыг нийслэлт 100%, орон нутгийн 50% хөнгөлөж, улмаар 2017-19 онд 24.5 тэрбум төгрөгийн дотоос олгоод байна. Харин 2020 онд 12.1 тэрбум төгрөгийг олгохоор шийдвэрлээд байсан бол 20 оны төсвийн тодглолоор 3.7 тэрбум төгрөг нэмэгдүүлж, нийтдээ энэ ондоо 15.8 тэрбум төгрөг болгон баталсан. Түүнчлэн засгийн газрын 2020 оны 115-р тогтоолоор орон нутгийн айл өрхөд хэрэгсэн шинийн цахилгааны тарифыг 50% хөнгөлтийг 100% болголоо. Тухайн айл өрхөд гэр байшингийн дулаанаа захиргаа халаагуураар шийдэх боломжийг бүрдүүлж өгсөн гэж хэлж болно. Агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр хэрэгжүүлж байгаа засгийн газрын томоохон бодлого шийдвэрүүдийг иргэд олон нийтэд танилцуулан сурталчлах бүх шатанд хэрэгжилтийг зохион байгуулах хүрээнд 4,500 сайн дурын орон тооны бос ажилтнуудыг тавьж хяналт мониторинг хийж байна.
Мөн түүхийн нүүр сэргэлтийг хориглох тухай засгийн газрын 2018 оны 62 дугаар тогтоолын хэрэгжүүлэх ажлын хүрээнд цагдаагийн ерөнхий газар мэрэгжлийн хамтрынхын газраас 24 цагийн хяналт шалгалтын ажлыг суурин харуулгуу зам дээр ажиллуулж хяналтын явуулын постуудыг гарган зохион байгуулж байна. Энэ хүрээнд дагарын бохирдуулагч их усүр ашиглагч 4301 иргэн аж ахуй нэгж байгуулгын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж агарын чанарыг сайжруулах бүсэд мөрдөх журам жүрцэн жүрчлийг арилгуулахар 1948 мэдэгдэл зөвлөмж хөрвүүлж 808 алан шаардлага хөрвүүлж байна. 2020 онд нийтдээ 757 төлөвлөгөө тус хяналт шалгалт хийгдлээ. Улаанбаатар хотын агарын чанарын мониторинг хяналтын системийг үндсэнд нь шинжилгдсэн бөгөөд одоогөр агарын чанарыг хянах 15 автомат харуул ажиллаж 15 минут тутамд 3-6 үзүүлэлтийг тогтмол хэмжээ агарын чанарын индексийг иргэдэд тогтмол мэдээлж байна. Хадаалтын уурын зуухыг шатраатаар болох ажлын хүрээнд 2019-2020 онд 31 сургууль цэцэрлэг 15 улсын байгууллагыг захиргаан байгалийн хий газрын гүний дулаанд холбосноор нийтдээ 6650 орчим тонн түүхийн нөөцийн бодит хэрэглээг зогсоосон байна. Энэ ажлыг үргэлжлүүлэн 2020 онд 20 сургууль цэцэрлэг захиргаан болон хийн хадаалтанд шилжүүлэх ажлыг төлгөөний дагуу гүйцэтгэж байна. Мөн түүхийн нөөц хагас боловсруулсан нөөц төлгийг хориглож усан хадаалт болон уурын зуухыг үе шаттай дэвшилтэд технологи шилжүүлэх тухай шатар сайдын 2020 оны 123 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангам зохион байгуулж байна. Гэр оролтын айл өрхөд цахилгаан халаагуур, байшин суудлын дулаалга, эко журлангийн асуудлаа шийдэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор 2019 оноос арилжааны банкуудаа хамтран ногоон зээл олгож эхэлсэн бөгөөд энэ онд нэр төрлийг нэмэгдүүлж зээлийн нөхцөлийг уян хатан болголоо. Монгол Улсын Засгийн газрын нийслэлийн гэр оролтын айл өрхөд агаарын угарын хин мэдрэх төхөөрөмжөөр нэг удаа өнтөлбөргүй хангах шийдвэр гарган 200 мянган өрх төхөөрөмжийг худалдан авснаас 199 мянган төхөөрөмжийг гэр оролтын айл өрхөд цуурлуулсан нийт 3 удаагийн давтамжтай агаарын хин хордлогоос сэрэмжлүүлэх зөвлөмжийг өгж ажиллаж байна. Угарын хин хордлын болцгүй эрсээс өрсөн сэргийлэх зорилгоор Яндангоо хуулийн аяныг орон дээр зохион байгуулж энэ аяны хүрээнд 2020 оны 9-р сарын 1-ний өдрөөс хойш 7000 орчим айлын Яндан хуулих зуухны бүрэн бүтэн байдлыг шалгах дотоод орчны агаарын хин эрсдлийг сэргийлэн бууруулах чиглэлээр сэргийлэн ажиллаж байна. Улсын хурлын эрхэм хүчтэй Монгол Улсын засгийн газар агаарын бохирлыг бууруулах урт хугацааны болон хүрээнд иргэдийг орон сууцчлуулах талаар дараах зарим арга хэмжээний төслүүдийг хэрэгжүүлж байна. Гэр оролтын дахин төлөвлөлтийн ажлын хүрээнд нийслэлийн хэмжээнд нийт 27 байршил 84 хэсэгчсэн талбайн гэр оролтыг орон сууц болгон хөгжүүлэхээр төлөвлөснөөс одоогийн байдлаар 40 хэсэгчсэн талбайд 31 төслийг хэрэгжүүлэх шалгарсан байна. Үүнээс 26 төсөл хэрэгжүүлэгч 1899 нэгж талбарын газрыг чөлөөлж 9229 айлын орон сууцыг ашигланд оруулсан бол 5 төсөл хэрэгжүүлэгчийн хувьд иргэдтэй гэрээ байгуулах газар чөлөөлөх ажлын бэлтгэл ажил хангагдж байна. Өнөөдрийн байдлаар төслийн хүрээнд газар чөлөөлсөн өрхүүдээс 1443 өрхийг орон сууцнд хамруулж 456 өрхийг төрөөсөн орон сууцаар хангаж ажиллаж байна. Түүнчлэн орон сууцны хөнгөлөлтөө зээлийн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд 2020 оны 9-р сарын байдлаар Монгол банкнаас засгийн газрын арилжааны банкудаа хамтран нийт 5 их найдварын их үйлсүр бүхий импортын зээлийн холбогдох банкудаар дамжуулан 110 мянган өрхөд олгосон бөгөөд нийт зээлдэгчдийн 30 орчим хувь нь гэр хорооллын орон сууцнд амьдарч байгаа хүмүүс байна. Монгол Улсын Засгийн газраас 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт орон сууцны хөнгөлөлтөө зээлийн хөвг жилийн 4-6% болгон бууруулах зорилт тусгагдсан. Энэ хүрээнд уг зээлийн хөтөлбөрийг зорилт бүлэг рүү чиглүүлж хүүгийн түвшинг жилийн 8-6% болгон бууруллаа. Ингэснээр 2020 оны 10-р сарын 1-ний өдрөөс өнөөдрийг хүртэл 520 зээлдэгч 37.1 тэрэм төгрөгийн их үсэр олгоод байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ агарын бохирдлыг бууруулах шаардлын зорилт нь агаар орчныг бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлж бодит үзүүлэлтээр агарын бохирдлыг 80% бууруулахад чиглэгдэж байна. Энэ үрэнд Монгол Улсын Засгийн газраас агарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд 2020 онд 53 тэрэм төгрөг зарцуулахаар төлөвлөсөн бөгөөд сайжруулсан түлшний үйлдвэрлэх хүчин чадлыг 600 мянган доллараар нэмэгдүүлэх, цагтгаан эрчим хүчний хэрэглээг дэмжих, нийтийн тээврийн агаар дэлгэрэх бохирдлыг багасгах, аймагуудын агарын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх, дулааны их үсэрт утаа шүүх шүүлтүр тавих, инновац дэвшилтэл технологи нэвтрүүлэх, агарын чанарын хяналт мониторингийн сүлжээг сайжруулах, мэдээлэл сурталчилгааг нэмэгдүүлэх, төрийн байгууллага иргэн аж ахуйн нэгжийн хамтын ажиллагааг өргөжүүлэх зэрэг шатраатай арга хэмжээг үргэлжлүүлэн авч байгааг илтгэе. Анхаарал хандуулсан байлаа.